За, нийслэлийн Сонгинохайрхан дүүргийн 158 дугаар цэцэрлэгийн гэр цэцэрлэгт ирсэн байна бид нар. Тэгээ энэ манай зуухан маань ингээд одоо сайхан ингээд дулаахан манай хүүхэд багчуул маань тухтай ингээд өдрийнхөө цайгаа уух гэж байна. Тийм, тэгээд энэ манай 158 дугаар цэцэрлэгийн эрхлэгч Нярав хэн билээ та? Аа, Нямдорж эгч ингээ байж байна. Тийм, тэгээд мөн Галч ах чинь Лувсан зөндөө гээд ах маань одоо тийм байж байна тэгээд. За, тэгээд зуухан маань ямар байна? Сайхан байна уу? Зуухан сайхан асч байна. Яг утаад авдаг багтай маш сайхан асч байна. За. Тэгээ улам сайхан асна. Халаад ирэхээр бүр сайхан болно. Тэгээд бид нэг 50 хэд хонож байгаа билээ? 2 3 л хонож. 3 л хонож тийм. Тэгээ хүүхдүүд маань одоо ингээ сайхан. Дулаан орчинд тавтай тухтай дулаан бол ерөөсөө алдахгүй, нэг галаад яасан ерөнхийдөө бол өдөртөө бол ердөө хоёр удаа л маш бага мод төлөөгөөс аюу хурдан хална, утаа гоцохгүй тэгээ гал дах төдийхөн эхлээд гал дулаан байгаа үед нь гал ерөөсөө утаа гарахгүй. Аа, зөв хүйтэн багт нь ингээд галах юм бол яг эхний нэг 4 5 минут бол багахан зэрэг утаа гарна. А тэгээд ерөөсөө энэ маань өөрөө эргээд буцаагаад бас нөгөө утаа мутаагаа хийжүүлээ дахиад ингээд давтан шаталж явагддаг болохоор утаа бол ерөөсөө гардаггүй, тийм сайн талтай. Тэгээд түншинд бол маш их хэмнэлттэй. Ер нь хоногтой бол ёстой маш бага орно. Тэр жоохон модоор асаах төдийхөн бол аюу сайхан дулаахан болчдөг. Хүүхдүүд маань аягүй тав тухтай тавлаг байдаг. Энэ зуух ёстой үнэхээр сайн зуух. Түншинд бол аягүй хэмнэлттэй зуухалтай энэ маань болохоор зэрэг түншинд үнэхээр хэмнэлттэй зуух болохоор зэрэг энийг ерөөсөө бүх хүн амьтан ерөөсөө гэр орондоо аваад тавьсан байхад энэ бол ёстой хэзээ ч алдахгүй зуух. За, баярлалаа.